өгсөн хүний сүнстэй амьдарч байсан түүх. Эдшид хар домын нууц номнос. Орчин үед үхэх гэдэг ухагт хүн ихээхэн эргэлзээтэй асуудал болж ховроод байгаа билээ. Учир нь бие махбод нэг л үхэж үхшрэлд ордогос бус оюун ухаан буюу сүнс нь үхдэггүйг шинжлэх ухаан нэгэн тогтоочихсон. Гэхдээ сүнсэнд ч гэсэн нас буюу хэмжээ хязгаар байдгийг үгүйсгэх аргагүй юм. Тэгвэл үхсэн хүнтэй буюу сүнстэй олон жил нөхцөж амьдрсан нэгэн явдал байдаг ач. Энэ эдрээтэй бас аимшигтай гэмээр явдлыг сонгон айрхан дүүргийн өндөр настан хорл сүрэнгоо ярьсан юм. 1946 оны хавар цаг. Дэлхийн 2 дугаар дайн дуусч инх хамглан амьдралтай залгаад удаагүй байсан үе байв. Гэсэр сүмийн дэргэдэх 9 гудамжны өнцгийн өндөр шур гааган хашаатай байшанд 40-од насны гой нэр амьдардаг байлаа. Балбар гэж ихээхэн чинэлэгэр байсан бөгөөд эсэргүүн хэрэг татагдж явсаар эхнэр нь сэтгэлийн дарамтаас нас нөхчөж ганцхүү чойдог нь үлдсэн юмсан ч. Баян айлын эрхүү чойдог хагцал зовлон үдснээсээ ч тэрв эхнэр хүүхэдтэй болсонгүй. Эцэг эхийнх нь хөрөнгө хураагдсан хэдий ч хашаа байшинтайгаа үлджээ. Хав ойрынх нь хүмүүс балбар баянаас жаал зугаа юм үлдсэн байх учиртай. Тэр нь чойдгийн насаар айдаг хоол хэмээн өвөр зуура хэлэлцдэг байж. Эсэргүүний хүүхэдгээд чойдогт ажил төрөлж олдсонгүй. Хээд эмээл зах зээл дээгүүр явж харбор ажилхийн 5-10 төгрөг олж амь зуулгаа зохицуулдаг юм шиг харагддаг байв. Цоны ихэн сар гараад удаагүй байв. Чойдог зах дээрээс нэгэн эмэгтэйд хоньны гулууз мах үрч гэрт нь хүргэж өгөхөөр явжээ. Хашаанд нь очтол нэгэн эмгэн 17-18 насны орчин бүсгүйг толгой төрүүгүй сураар оролгож занчиж байхан тэр. Ойр дүү 50 уйлах хөөрхий бүсгүйг хараад өрн өмөрсөн чойдог өөрийн мэдлгүй гүйж хүрчээ. Хүүш, та болооч ээ гэж гараас нь шүүрэн авхад тарган цэлхгэр нүүртэй эмгэн. Үгүй ёроо, охно яах нь миний дур. Яасан саваагүй харахгүй вэ гэж хэлж байх юм гэн. Ингэж хэлэнгүүд чойдогч эргэлзээд явчихлаа. Гэтэл зодуулж байсан охин. Аха, намайг битгий орхиоч. Энэ хүн миний ээж биш ээ гэж хэлээд ихэр татан уйлжээ. Яах ч учраа болохоо болсон чойдог нэг л мэтгэд. Бүсгүй хүнийг зодож тамплана гэдэг харгас засгийн ёс шүү дээ. Таныг дотоодыг хамгаалахад хэлэн шүү гэж тэр үеийн хадны мангаагаар айлгахад нүдэ олсон үг болсон нь тодорхой болжээ. Эмгэн ч айсанда мэдэгдэхгүй гэж. Ёс тайл өөх өгсөн хүнтэй өглөө босоод заргалдана гэдэг болж байх шив. За яах вэ? Наад хар юма дагаад унт гэж хөөлөө. Нэг л мэдхэд чойдог бүсгүйг дагуулан хашааны гадаа гарчихсан зогсож байв. Нулимс унган зогсох бүсгүйгээс. Ингэхэд чамд очих айл ар гэр гэж би юу? Байхгүй. Би үнчин хүн гэдэл бүрч цорхиртал уйлж гарлаа. За яах вэ? Манад очтоо гэд гэртээ дагуулж очижээ. Чойдог хоол хийх зуура. За ингэхэд нэр чинь хэм билээ? Танилцдаг хэрэгэ гэж ихэл зориг гаргаж хэлв. Намайг өөдөө гэдэг. Өө, сайхан нэр байна. Хоол цай идэж үү гэдэл хэрдээл дайлах чан айдав. Тэр шөндөө өөдөө өөрийнхөө тухай ярьж өглөө. Өөдөө 1926 онд Түшээд хан аймгийн Цэцэн гэгдэж байсан Бэлгүүн гэдэг номтой хүний сул эхнэрээс төржээ. 1930-ад оны дундуур эцэг их хоёрыг ногоо малгаатнууд барьснаар өнчин ганцаараа хоцорсон гэж. Ингээд дээр хайлт үрчлэгдсэн гинэ. Сайх хүмүүс дээхэн үед харц барлаг хүмүүс байсан бөгөөд яагаад ч юм эцгийнх нь нэг хашааг өмчилж авсан гэж. Тэд охныг сайхан сэтгэлээр хайрлаж өсгөхийг хүссэнгүй. Савал хийвэл эсэргүүний шээс хэмээн зодж нүдэж доромжлох болсон гэнэ. Охныг багд нь бичиг үсэг заасан учраас уншиж бичиж чаддаг. Тухайн үедээ боловсралтай гинэр нэгэн болжээ. Түүний үгийг сонсоод чойдогч гэсэн нулимс унган мөн л өөрийнхөө зовлон жаргалын тухай ярьлаа. Хэд хоног ахан дүү мэт ижилдэн байсан боловч хорвоогийн жамаар нэгэн хүнжилд орсноор эрен бололцжээ.
Тэр хоёр ахトゥ төрөл төрөгсөд гэхэр хүн байхгүй учраас хурим найр хийчих сүйд болсонгүй. Хамар хашааныхаа должин гэдэг эмэгний гертэ оруулан цай хоол өгөнгүүтээ эн тухайгаа ярьсан гэдэг. Ингээд улаан хувьсгалын дарангуйлалд ор нэгэн сэмхийгээр хоёр зовлонт хүний өрс дээлээ хувааж нөмөрөх тавлан тавиач. Үүнээс хойш нэгэн жил өнгөрлөө. Хүүхэд гарсангүй. Должин эмгэн ч залуу хүмүүс байна. Зүгээрээ хүл ажил бай. А энда энэ гэрээр дүүрэн халтар жаалууд шуулган алдах болно. Химэн сэтгэлийг нь тайвшруулна. Гэвч нөхөж барамгүй гайхар усал болсон гэдэг. Өглөө ажил хайхаар гарсан чойдөг шүндүл болсон хойно гэртэ мүлгсээр орж ирээд ухаан алдан унжээ. Түүний нуруу руу хэн нэгэн хутга дүрж орхиод зүгтж оцсон гэж. Чойдөг дөнгөн данган антай голтой байхтай. Хайрт минь. Чи бид хоёр даанч богинохон жаргалаа. Би хэдийгээр үхсэн ч сүнс минь чамайг байн гэвэж хамтдаа байх болно. Гэж хэлээд амсгал хурааж. Нөгөөдөр нь тэр хавийн хідэн хүн цогцсыг морин тэргэнд ачиж, 70 давхар даваачиж орхисноор ажил явтал өндөрлчээ. Олон жил зовсны цэст овоо нэг жаргай гэтэл ахиад л ор ганцаараа хоцорсон золгүй эм өөдө ордуу тавин бархирч толгойтой үсэ үстэн ойлж байв. Эн цагаас эхлэн өөдө гэрээс гарсангүй. Должин эмгэний хүүхдүүд л хоол ундыг нь дөхүүлж гэн. Өөдө эмгэнийг ороход хаяа нэг эмэг бүгж сэлтхнийг нь өгч зарж мөнгө болгохыг гуй. Ий маягаар 5 жил өнгөрөхөд өөдө хашаанасаа цухалсангүй. Должин эмгэн нэгэн өглөө гэрт нь ортол өөдөгийн би маш их дор орчихсан байна. Охин минь, бэйч нь яаж байна? Эмээ, миний би үхэх гэж байна. Юу ярьж байгаа юм бэ? Чи залуу хүн орж гарч байгаа ч. Юу хөвдөө эмээ минь? Би шүн болохыг хүлээсээр чойдөгтэйгээ уулздаг юм. Чи эрүүл байна уу ингэхэд? Та намайг солиорчгоч гэж бодож байгаа байхаа. Би танд нэгэн зүйлийг хэлэх ёстой. Гэхдээ гэхтэн эмгэнч дуугүйхэн толгойд өгч. Ингээд л өөдөө түнд итгэхэд бэрхтээ зүйлийг ярих энэ. Чойдгийг нас барсны 7 дахь хоногийн шүн. Уе гашуудаа автан нойргүй олон хонсон өөдөө орон дээрээ бүхлээрээ хөвтөж байгаад зүүр мөглчихжээ. Нүүр рүү нь сэрүү татах шиг болоход цон хонгоочтой гэж бодоод дахиад л зүүр мөглөж. Гэтэл нүүрэн дээгүүр нь сэрүүхэн цаглагаан гүйдэл шиг зүйл жирвэлсэн хөдөлж эхэлжээ. Тэгээд ч дэрэгдэн хэнийгэн зогсоо мэт санагдахад өөдөө давх юм босч ирв. Гэтэл юу болсон гэж санана. Шөнийн харанхуйд өмнө нь хэн нэгэн дайвалсан зогсоо нь харагдлаа. Айсандаа ойрлох гэсэн боловч дуу нь гарсангүй. Мөнөөхөн хүн огтхонч дуугарахгүй байх бөгөөд ойртож ирэхэд нь нас нөгчсөн нөхрөө болохыг мэдлээ. Айсандаа зүрхэн хүчтэй савлахаар ухаан алдчихжээ. Өглөө сэргсэн боловч айдас гуйдаст автсан байв. Гэвч яагаад ч юм дотоод сэтгэлдээ харанхуй болохыг хүлээж байв. Бас чиг айдас гуйдас ч төрөөд хүсэн хүлээсэн харанхуй нь болж тэнгэрт од түглээ. Нойр нь хөрөхгүй хэвтэн хүлээв. Урд шүнийх нь явдал зүуд байсан бололтой. Ингэж бодоод хувцаа тайлан хүнжилдэ ороод хан руу харж хэвтэв. Араас нь сэрүү татаад явчихад огц мэргэж харлаа. Гар сунгам зайнд зогсож байх нь дэрээ. Юмиг аж мэдхэв. Амьд байгаа чинь билүү гэж бодоод гараа сунгатал сэрүүхэн зүйл рүү яваад орчихын тэр. Хачирхалтай нь хоосон зүйл байлаа. Хээ үзэгдэлтэй учирсан өөдөө дагжин чичирч эхлэв. Гэтэл чихэнд нь. Хайрт минь. Битгэ. Бэ үгсэн ч гэсэн чамтайгаа хамт гэж хэлээ бидстэй. Надаас бүү. Би чамайг ганцаараа гэж нь орхихгүй. Гэж хэлэхэд нь яагаад ч юм тайвшраад явчихаж. Энэ цагаас эхлэн шүн бүрийд чойдгийн сүнсэрж эхнэртэйгээ цаг нөхцөх болжээ. Ингэхдээ өөдөө өдөр нунтаж шүнэн сэрдэг шөнийн амьдралтаа нэгэн болох хувирч. Тэрч бүхэл чойдгийн сүнс эр хүнийхээ үүргийг гүйцэтгэж дөнгөдгийг өөдөө должин эмгэнд ичиж зовлгүйгээр хэлсэн ажээ. Өөдөө хамаг хувцаа тайчхад нь сүнс биеийг нь эрвэгнүүлэн сэрүү татуулсаар дурыг нь тавиулдаг гэнэ. Тэрээр энэ бүхнийг ярьж дуусаад орон дороо байгаа хайрцагтай зүйлийг авахыг тушаалаа. Тэгснэ. Энд алт мөнгөн идэл байгаа. Та ав.
намайг ил оршуулж арыг нь сайн ламд татгаарай. Хаша башин яах вэ? Ядарсан нэгэнд нөхчих нь биз гэж хэлсэн гэдэг. Өөдөө өглөө намсгал хураачихсан байжээ. Эмгэн ч үр хүүхдүүдтэйгээ нийлэн арыг нь сайн даасан төдийгүй жаахан алт мөнгийг нь гандан дүргэж буян үлджээ. Харин хаша башинг нь Ли Цай Хуа гихч хужаа авч амьдарч байсан гэдэг. Энэ хашаа бүр 1970 оны хүртэл байгаад нурагдсан гинэ. Уг яраг дольжин эмгэн охиндоо ярьсан нь энэ бидний үед хүрсэн бөгөөд ил зүйл аимшигтай гэхээс илүүтэйгээр ороо босгоо цагт дахин ийм хэлмэгдүүлэлт гарах вэ гэсэн болгоомжлол санамж өгөхийг илүүтэй хүсэмжилсэн болно.